Алтай хятад хэлний үгийн сангийн анхан шатны 1-р хичээл энэ түрээд өндөрлөж байна. Үргэлжлүүлэн ундраа агшин хэлзийн анхан шатны хичээлтэй хамт байгаарай. Хятад хэлний асын зан сургалт. Хятад хэлний хэлзийн анхан шатны хичээлээр бид хятад хэлний үг, өгүүлбэр, мөн түүний онцлог болон хэрэглээг сурах болсон. Ингээд 1-р хичээлээ эхлүүлцгээе. Өнөөдрийн хичээлээр бид хятад хэлний өгүүлбэрийн гишүүдийн дараалал болон ма асуух сүлүүгээр асуух өгүүлбэр үүсгэх, бу үгээр үгүйсгэх өгүүлбэр үүсгэх талаар сурах болно. Хятад хэл нь өгүүлбэрийн 6 гишүүнтэй. Гол гишүүн болох өгүүлэгт хүн, өгүүлэх хүн, тусагт хүн, дэд гишүүд болох тодтгол, байц, нөхөр гишүүн орно. Нөхөр гишүүнээс бусад нь Монгол хэлний өгүүлбэрийн гишүүдтэй адилхан байгаа биз. Гэхдээ гишүүдийн өгүүлбэрт байрлах дараалал нь ялгаатай гэдгийг анхаарах хэрэгтэй. Өнөөдрийн хичээлээр бид гол гишүүдийн дарааллыг сурах болно. Хятад хэлний өгүүлбэрийн бүтэц өгүүлэгт хүн, өгүүлэх хүн, тусагт хүн гэсэн дараалтай байна. Өгүүлэгт хүн нь хүм ба юм сүзэгтэл заасан хин юу гэсэн асуултанд хариулагдах нэр үг болон төлөөний үгээр илрэх үлийн эзэн. Өгүүлэх хүн буюу үлийн эзний үйл хөдлөл шинж тэмдгийг заасан яаж, яасан, яв гэсэн асуултанд хариулагдах үйл үг тэмдэг нэрээр илэрсэн үг байна. Тусагт хүн буюу үйл төртөгдөх юу, ямар гэсэн асуултанд хариулагдах үг орно. Монгол хэлний өгүүлбэрийн дарааллаас өгүүлэх хүн гишүүн тусагт хүн гишүүний урд ордгороо ялгаатай. Бүгдээрээ жишээнээр тайлбарлацгаая. Уу шуэ хан ю. Уу шуэ хан ю. Би хятад хэл сурна гэсэн утгатай өгүүлбэр байна. Үүнийг би сурна хятад хэл буюу өгүүлэгт хүн, өгүүлэх хүн, тусагт хүн гэсэн дарааллаар хэлэх нэ. Дараагийн жишээг харъя. Та чи фэн. Та чи фэн. Буюу тэр хоол идэн гэсэн утгатай өгүүлбэрийг өгүүлэгт хүн, өгүүлэх хүн, тусагт хүн гэсэн дарааллаар буюу тэр идэн хоол гэж хэлнэ. Би ном авна гэхийг уо май шу. Уо май шу. Буюу би авна ном гэж хэлнэ. Энэ дарааллыг цэцлэхин тулд та би морь унана гэхийг би унана морь, тэр ус унах гэхийг тэр уун ус гэх мэтчлэн Монгол хэлний өгүүлбэрийн гишүүдийн дарааллыг хятад хэлний гишүүдийн дарааллаар сольж тасгал хийж болно. Одоо бүгдээрээ ма асуух сүлүүгээр асуух өгүүлбэр үүсгэх талаар сурцгаая. Ма гэдэг нь Монгол хэлний бэ, вэ, у, у гэсэн утгатай асуух сүлүү байна. Өгүүлбэрийн төсөлд бичигдэж асуух утга хилтгэн. Өмнө үтсэн жишээн дээр тайлбарлацгаая. Ни шуэ хан ю. Ни шуэ хан ю. Чи хятад хэл сурна гэсэн батлах өгүүлбэрээс асуух өгүүлбэр үүсгэхийн тулд ма үгийг өгүүлбэрийн төсөлд залгаж ни шуэ хан ю ма. Ни шуэ хан ю ма. Чи хятад хэл сурах уу гэсэн асуух өгүүлбэр үүсгэж байна. Дараагийн жишээг харцгаая. Та чи фэн. Та чи фэн. Тэр хоол идэн гэсэн утгатай батлах өгүүлбэрээс та чи фэн ма? Та чи фэн ма? Чи тэр хоол идэх үү гэсэн асуух өгүүлбэр үүсгэж байна. Ни май шу. Ни май шу. Чи ном авна? Ни май шу ма? Ни май шу ма? Чи ном авах уу гэсэн асуух өгүүлбэр үүсгэж байна. Бид батлах өгүүлбэр, асуух өгүүлбэрийг сурлаа. Одоо бүгдээрээ үгүйсгэх өгүүлбэрийг сурцгаая. Үгүйсгэх өгүүлбэр үүсгэхийн тулд бид
бу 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 буюу үгүй эс гэсэн утгатай үгийг сурнаа. Энэ үг нь ихэвчлэн тэмдэг нэр үйл үгийн урд байрлана. Одоо бүгдээрээ өмнөх жишээтэйгээ хамт тайлбарлая. Ни шуя ха юма? Ни шуя ха юма? Чи хятад хэл сурах уу? Во шуя ха ю. Во шуя ха ю. Би хятад хэл сурна. Во бу шуя ха ю. Во бу шуя ха ю. Би хятад хэл сурахгүй гэсэн өгүүлбэр үүсгэж байна. Бу гэдэг үг нь шуэ буюу сурах гэсэн үгний урд байрлаж сурахгүй гэсэн үгс гэсэн үг үүсгэж байна. Та чи фэн ма? Та чи фэн ма? Тэр хоол идэх үү? Та чи фэн. Та чи фэн. Тэр хоол идэнэ. Та бу чи фэн. Та бу чи фэн. Тэр хоол идэхгүй. Идэх гэсэн үйл үгийн урд байрлаж идэхгүй гэсэн утга илэрхийлж байна. Ни май шу ма? Ни май шу ма? Чи ном авах уу? Во май шу. Во май шу. Би ном авна. Во бу май шу. Во бу май шу. Би ном авахгүй гэсэн утга илэрхийлж байна. Бүгдээрээ өмнө үтсэн батлах өгүүлбэр, үгүйсгэх өгүүлбэр болон асуух өгүүлбэрийг давтаж дасгал ажилцгаая. Во ни фэн чи буюу би чи хоол идэх гэсэн үгийг ашиглан чи хоол идэх үү? Би хоол идэнэ. Би хоол идэхгүй гэсэн өгүүлбэрийг хятадаар хэлцгээе. Чи хоол идэх үү? Ни чи фэн ма? Чи хоол идэх үү? Ни чи фэн ма? Би хоол идэнэ. Во чи фэн. Би хоол идэнэ. Во чи фэн. Би хоол идэхгүй. Во бу чи фэн. Би хоол идэхгүй. Во бу чи фэн. Өнөөдрийн хичээлээр бид хятад хэлний өгүүлбэрийн гишүүдийн дараалал болон ма асуух сүл үгээр асуух өгүүлбэр үүсгэх, бу үгээр үгүйсгэх өгүүлбэр үүсгэх талаар сурлаа. Дараагийн хичээлээр бид тэмдэг нэр өгүүлэх үнтэй өгүүлбэр болон ш үгтэй өгүүлбэрийн талаар сурах болно. Хятад хэлний асын зан анх шатны хичээл энэ түрээд өндөрлөж байна. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай. Зайдяа.